улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 9-р зүйлийн 1-р хэсэг Монгол улсын ерөнхийлөгчийн 2015 оны 255-р зэргийг тус тус үндэстэн зарлаг болгох нь Монгол улсын нийгмийн засаг, дэд бүтээц, оюун санааны хөгжилд оруулж буй хувь нэмрийг үнэлж, үндэсний бүтээн байгуулалтын дээд чанарт төрийн гэрээ 2017 оны шагналаар агаар орчны бүхэлдлийг бууруулах, гэр хорооллыг дахин төлөвлөх ажлын хүрээнд иргэдийн орон сууцны хэрэгцээг хямд төсөр зардлаар хангах, эдийн засгийн өргөж бүхий, барилгын салбарын орчин үеийн шаардлагыг иж бүрэн хангасан, эрчим хүчний хэмнэлттэй, байгаль орчин дээлтэй, удирдах харгалзахгүйгээр ажиллах боломжтой, шинэ дэвшилтэт технологиг нэвтрүүлсэн, нийгмийн эдийн засаг, барилгын салбарын хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулах үйл бүтээн байгуулалт, эрэл хязгаарлагдмал хариуцлага компанийн байшин үйлдвэрлэх комбинат нэгий, Монголын дээд боловсруулалтын төдийгүй, номын сангийн салбарын нүүр царай болох үйл дэлхийн жишгт нээдсэн, үйлчилгээ, барилга байгууламж бүхий эрдэм шинжилгээ, сургалт судалгааны түшиж номын сан мэдээллийн төв болгон хөрөнгө оруулалтын дийлэнхийг их сургуулийн өөрийн нөөц бололцоогоор шийдэж, зураг төсөл, барилга байгууламж, засал шийдэл зэрэг бүхий л ажлыг үндэсний аж ахуйн нэгжүүд гүйцэтгэн бүтээн байгуулсан, монголчуудын оюун санааны хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулж буй Монгол улсын их сургуулийн номын сангийн бүтээн байгуулалтыг, орон нутгийн иргэдийг амьдрах таатай орчин нөхцөлийг бүрдүүлж, аймгийн төвийн сумын хөгжлийг шин шатанд гаргах зорилгоор орон суудлуулах, нийгмийн болон инженерийн дэд бүтцийг хөгжүүлэх, эдийн засаг, хөрөнгө оруулалтын үр ашгийг нэмэгдүүлэхэд улсын хэмжээнд жишиг болох үйл бүтээн байгуулалт өрнүүлж буй Өмнө Говь аймгийн 70 задгад сумын шин сүрэгчлийн бүсийн бүтээн байгуулалтыг тус тус шагнал сугаар зардал буулгасан Монгол улсын ерөнхийлөгч Галтмагийн Баттал. За баяр хүргэе. За ингээд бүтээн байгуулалтуудыг эхлүүлэх ажил дээр. За баяр хүргэе. За номын сан. Нээлтэнд очижээсэн. Мөнд бүтээн байгуулалт хийсэн. Мэсэн бол дүүрмээ. Одоо бит. Улан Батар отох тий. За. Сүүнгөө ярьж байгаа. Орон жишг болохоор. За амжилт. За амжилт. За амжилт. За сайн. За. За ирлээ амжилт хүсье. Тэгээд ажлаа хурдлуулна шүү дээ. За та бүхний өдрийн амгланг айлтгая. Ингээд бүтээн чанарыг дэвшүүлэхийн төлөө итгэх санаачлаг гарган ажиллаж байгаа байгууллагад олгодог үндэсний бүтээн байгуулалтын дээд шагнал төрийн гэргээ гардуулах одоо өмч ингээд бид нар сая гардуулаад дууслаа. Бүтээн чанар бол Монгол мэт хөгжилд дэмжилт байгаа үндэснүүдийн хувьд цаг хугацааг давчлах хөгжлийг одоо нөөцийг бүтээх юм одоо том бүтээн байгуулалт байдаг. Яагаад энэ гурван байгуулалтыг сонгосон бэ гэвэл мэдээж өнөөдөр бид нар утаа, орон сууц эн ажилгүйд ядуурл гэдэг энэ олон асуудлыг шийдэхин тулд эрэл компани одоо оруулж ирсэн тэр баашин үйлдвэрлэх комбинат уу одоо маш хурдан хугацаанд одоо хямд өртөгтэй орон сууцчлуулах одоо өнөөдрийн хэрэглээг одоо өөрсдийн одоо компанийнхаа юугаар одоо барьж болсон ашиглалтанд оруулсан байгаамаа. Энэ бол өнөөдрийн тулгымцаа асуудлыг шийдэх маш том салбар. Аа номын сангийн асуудал дээр түрүүн бид нар хэллээ энэ одоо бас ийм жишг болсон дэлхийн жишг тогтсон одоо 100 мянган орчим оюутан цуглддаг ийм газар болсон байна гэж. Их сургуулиуд манай бусад газрууд энэ жишгээр ийм номын сангуудыг олон одоо болж оюуны залуучуудад одоо нэмэр болж байгааг одоо үнэлж байгаамаа. За Өмнө Говь аймгийн шинэ 70 задгатыг сая бид нар иргэдээр уулзахтай очсон. Үнэхээр бид нар бол газар нутаг томтой улс орон. Бид нар 21 аймгаа одоо шинчлэх болсоо, шинээр төлөвлөх болсоо, Улаанбаатар хотоо шинээр төлөвлөх болсон, шинээр бүтээн байгуулах болсон гэдгийн жишгийг энэ говийн одоо аймаг уу Өмнө Говь аймагт энэ санаачилж ирсэн, явуулж ирсэн одоо үргэлжлүүлж байгаа юм гурван одоо удирдлагыг авчирч тусгайлан шагнаж байгаамаа. Монгол орны хөгжил энэ хотуудын хөгжил, энэ аймагуудын хөгжилд нам хамаарахгүй гэсэн санааг одоо ингэж байгаа шүү. Тийм учраас хэн санаачилсан хамаагүй тэр ажил бол явах ёстой. 21 аймаг
бид нэр 330 сум шинээр төлөвлөгдөж шинээр баригдах цаг хугацаа болсон гэдгийг харуулж байгаа учраас энэ өмнөгийн аймгийн шинэ даран цадад гэсэн төлөвлөлтийг шагнаж байгаамаа гэж одоо та бүхэнд одоо уулзсаныг хэлье. Ингээд бүгдээрээ амжилт хүсье. Хийх ажлууд их байгаа. Одоо олон зүйлүүдийг ярьж ийсэн. Ингээд баярлалаа та бүхэнд. Сурталчилгааны ажлууд явж байгаа. Энийг өдрөөс өөрсдөө ярьж сурталчлах хэрэгтэй. Өнөөдөр саар юмнууд их ярьж байгаа ч гэсэн сайн юм аас бид нар бас давхар ярьж явах хэрэгтэй. Одоо ялангуяа номын сангийн ажил байна. Одоо Эрдэнэ Ат арга бид хоёр бас энэ Эрдэнтийн орон сууцыг яриалээсэн. Тэр одоо яаж вэ? Одоо ажил хаял явчлаа. Орон сууцлаа эхлүүлсэн бол бид нар энэ тодорхой нийгмийн асуудлыг шийдэх л байсан. Ингээд хурдан хурдан юмнуудаа шийдээд яваад байгаа юм аа. Өмнөх аймгийн шин засаг дарга ч гэсэн одоо ингээд ихэнх ажлууд бараг бэлэн болцсон байлаа тийм учраас энэ дээр анхаарал жишиг аймаг гэдэг ингээд сурталчлаад явах хэрэгтэй байхгүй. За бүхэн та бүхэн дахин амжилт хүсье.